Сайн байцгаана уу? Энэ удаагийн бичлэгээрээ чанамл кремтэй, алимтай, амтад бэлүү хийсэн байгаа. Эхлээд кремээ хийцгээе. Орчсонд маань 2 ширхэг өндөг 25 грамм хүнсний зардал буюу хархмал, 1 ут ванилийн сахар, 70 грамм сахар, 300 мл сүү орно. Бүх орцуудаа дор мэдээлэл тайлбар хэсэг давхар оруулсан байгаа. Ороод үзээрэй. Одоо өндгөн дээрээ сахараа, ванилийн сахараа мөн хүнсний зардуулаа хийгээд нийлтлэн сайн холиод, дээрээс нь сүүгээ хийгээд пелетигнийхаа дундаж хэмдээр өтгөртөл нь болгоно. Ингэхдээ тасралтгүй сайн хутгах ёстой. Би нэгээс үсвэртэл халдаг пелетигний 7 дахь хэмдээр нь болгосон байгаа. Ингэж өтгөрөөд ирэхээр нь хөргөө түр тавьчин, энэ хооронд кексээ бэлтцгээе. Орцонд маань 3 ширхэг өндөг, 2 ширхэг дундаж хэмжээтэй алим, 1 цайны халбаг нунтаг хөлөгч буюу бэйкинг паудер, 1 ут ванилийн сахар, 150 мл сүү, 120 г сахар, 250 г гурил орно. Эхлээд алимаа угааж цэвэрлээд жигэж жижиг хэсгээ түр тавьчин. Одоо өндгөн дээрээ сахара, ванилийн сахара хийгээд цайвар өнгөтэй болтол нь миксэрдэн. Дараа нь сүүгээ хийгээд баг зэрэг миксертэж холоод, дээрээс нь гурлаа мөн унтах үл хөвчөө шигшигчээр шигшээд нийлтлэн сайн холоод, мөн дээрээс нь алма хийгээд сайн хутгаж холно. Ингээд зуурмаг маань бэлэн боллоо. Одоо 26 см-тай белууны хэвнийхээ суурьнд нь шарах шүгний цаас дэвсээд зах хэсгийг нь зүцгийн тосоор дослоод шарах шүгний цаасаа тааруулж хайчлаад зах хэсгээр нь тойруулаад наачна. Одоо хэвэн дотроо зуурмагаа хийгээд кремээ кремний уутанд хийгээд зуурмагын дээрээ ингээд жигд дугуулад шахаад өгнө. Ингээд урдчил чалаасан шарах шүгэн дээр дороосон 180 градус 35 минут болгоно. Ийм болохоор нь хөргөө түр тавьчна. Бүрэн хөрснийхэн дараа хэвнээс нь салгаад авчна. Ингээд маш амархан аргаар хийж болох чанмал кремтэй, алимтай, амтат бэлүү маань бэлэн боллоо. Амжилт хүсье. Дараагийн бичлэг хүртэл түр баяртай.